Сайн бацхан уу амьдөгчдөө та бүхэндээ дахин нэгэн шинэ өглөөний мэндийг хүргэе. Тэгээ 7 өдрийн турш өглөө бүр амьдгаар бидэнтэй хамт байгаа бас та бүхэндээ баярлалаа. Тэгээд өглөө бүр эзэн та бидэнд бас ярьж байгаа гэдэгт итгэлтэй байна. Та бүдэр хамтаа энэ өглөөнийхөө бас үгийн талаар хамт талархаад тэгээд өнөөдрийнхөө үгийг хүлээж авцгаая. Есүс эцэг минь бид таны хамн ирж байна. Таны бидэнд зөвшөөрсөн өдөр бүрийн төлөө өглөө бүрийн төлөө танд баярлалаа. Энэ өглөө жигсэн та бидэнд өөрийнхөө үгийг айлдах болтугай. Тэгээд тийхүү таас өөрийн үгээрээ бидний бас босгон байгуулж биднийг бас ятгаж синхруулах болтугай гэж санаасаа гож байна. Тандаа баярлалаа. Их эцэг Есүсийн нэрээр гон залбирлаа. Аамен. Аамен. За өнөөдөр бүгд өөрөө Иохан номын 17 дугаар бүлгийн 4 5 дугаар эшлэл. За тэгээд 14 15 дугаар эшлэлийг хүлээж авцгаана. За би эндээс уншаад өгье. Иохан номын 17-гийн 4 5. Хий гэж надад өгсөн ажлыг тань гүйцэтгэн би таныг газар дээр алдаршуулав. Аава, ертөнцөөс өмнө тантай хамт надад байсан сүр жавхлангаар одоо та намайг өөрийнхөө хамт алдаршуулаач. За 14 15 дахь эшлэлтэр би таны үгийг тетэнд өгсөн. Би энэ ертөнцийнх биш айдл тед бас энэ ертөнцийнх биш тул ертөнцид тэднийг үзэн ядсан юм а. Тэднийг та ертөнциос аваач гэж би гуйхгүй, харин муу муухайгаас хамгаалахыг гуйж байна. За эзэн Есүс Христ цовдлогдохоос өмнө, баригдахоос өмнө эцэг бурхан руу хандан залбирч байгаа залбирлын одоо яг энэ хэсэг нь 17 дахь бүлэг. Тэгэхээр энэ залбирал бол залбиралаас би яг өнөөдрийн сайн уншсан дөрвөн ишлэлийг өнөөдөр та бүхэнд бас хуваалцмаар байна. Онцолж бас хэлмээр байна. Тэгэхээр эзэн Есүс Христ залбиралтаа юу гэж дурдсан бэ гэхээр 4 5 дугаар ишлэлдэр хий гэж надад өгсөн ажлыг тань гүйцэтгэн би таныг газар дээр алдаршуулах гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христ бурхан атлаа. Өөрөөр хэлбэл эцэг бурхантай адил тий гурвлаар оршигч нэгэн одоо нэг бурхан бурхны нэгэн одоо оршуу атлаа. Яасан бэ гэхээр эцэг бурхны хий гэж хэлсэн үүрэг даалгаврыг гүйцэтгэсэн. Тэр нь юуны төлөө байсан бэ гэхээр эцэг бурхны нэрийг алдаршуулахын төлөө байсан гэдгийг энэ ч дурдчих. Тийм учраас тэр юу гэсэн бэ гэхээр бурхан атлаа өөрөө ямар их даруулсан бэ гэдгийг харуулж байна. Тэгэд юуны төлөө вэ гэхээр эзний нэр, эцэг бурхны нэр алдаршихын төлөө. Тэгэд ертөнцөөс өмнө тантай хамт надад байсан сүр жавхлангаар одоо та намайг өөрийнхөө хамт алдаршуулаач гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христ ингэв үү те. Би одоо алдаршлаа. Би таны хий гэсэн юмыг одоо те үүрэг даалгаврыг би гүйцэтгэчлээ. Одоо би алдарчлаа. Одоо би нэр хүндтэй болчлоо. Одоо би ер нь ингээд хийчлээ. Би ер нь чадлаа. Би чадсан гэж хэлээгүй. Тим хандлагаар яриаг. Харин юу гэсэн юм бэ гэхээр таны надад хий гэснийг би хийж гүйцэтгэлээ. Тинхүү би таны нэрийг алдаршууллаа. Гэхдээ та намайг алдаршуулаач гэж Бурханаас асууж гооч ин те. Бурхан руу хандан залбирч. Тэгэхээр энэ нь юу гэж чинь хэр Эзэн Есүс Христ хүртэл ийм хандлагатай байгаа юм бол Эзэн Есүс Христ Бурхан атлаа ийхүү даруй байгаа юм бол өнөөдөр та бид Бурхны бүтээлийнхэн хөө Бурхны те Бурханд үйлчлэх ёстой хүмүүс юм бол хүмүүс хүн юм бол бүгдээрээ бас эзнийг дуурайж энэ газар дэлхий дээр түүний нэрийг алдаршуулахын төлөө даруй байж амьдарцгаая гэж уриалмаар. Эзэн Есүс Христийн замсан замлаар амьдрахын тулд бидэнд хамгийн ихлээд бас өөрсдийнхэн дотор бий болгох ёстой зан чанар бол даруй байдал. Тэр та бид өнөөдрийн одоо амьдрал дээр те өнөөдрийн амьдрал дээр олон зүйлийг туулж байгаа, олон зүйлийг үзэж байгаа. Тэрэн дунд эзний нэрийг алдаршуулна гэдэг маш том үүрэг хариуцлага бидэнд байгаа. Тэр Христэд итгэсэн хүн нэг бүрд байдаг. Заримдаа нэг дарамттай ч юм шиг те, заримдаа нэг тийм хэцүү үнгээд дааж чадахгүй тийм үүрэг даалгавар ингээд би ингээд өөрөө сайн байж чадахгүй байхад ингээд чи Есүсийн нэрийг алдаршуул гэдэг юм ч юм шиг. Тийм байдалтай те бид нар заримдаа амьдардаг. Гэтэл эзэн Есүс Христээс ингээд харах юм бол бид юуг те сурч болох вэ гэхээр эзний нэрийг алдаршуулна гэдэг бол хамгийн эхлээд даруй байдлаас эхэлдэг гэдгийг бид нар сурч байна. Тэгэхээр та бидэнд маш хүнд хэцүү нөхцөл байдал тулгарсан байж болно тийм хүнд хэцүү нөхцөл байдал донд бид байж болно. Эсвэл бид нар өөрсдөө сул дорогийнхоо улмаас эзний нэрийг алдаршуулж чадахгүй байж болно. А гэхдээ энэ бүхнээс илүүтэйгээр энэ бүхнийг тийм давж бурхны нэрийг алдаршуулж чаддаг тэр зан чанар юу вэ гэхээр даруй байдал. Тэр бүдэр өнөөдөр эзэн Есүс Христэс хамтдаа суралцъя. Ямар ч нөхцөл байдалд эзний нэрийг эзэг бурхны нэрийг алдаршуулсан амьдралаар амьдрахын тулд бүгдээрээ даруй байдал суралцъя.
би Есүстэй тэтгэв. Есүсийн нэр бол аах уу. Есүсийн нэр бол тэг цорын ганц бурхан гэд тэг ингээ эн тент туг мандуулж ингээ цээжэ дэлхээс тэг тэрнээс өмнө бүгдээрээ эцний өмнө даруусаа сурцгаая. Тэр та бидэнд өнөөдөр даруусах хэсэг ямар талбарууд байгаа вэ? Тэгэхээр талбарууд дээр бүгдээрээ бас ажилцгаая. Тэр талбарууд эзэн даатгацгаая. Дараагийнх нь 14 15 дугаар эшлэл дээр би таны үгийг тетэнд өгсөн. Би энэ ертөнцийн биш адил тэд бас энэ ертөнцийн биш тул ертөнцид тэднийг үгүй яц юм а. Тэднийг та ертөнцөөс аваач гэж би гуйхгүй. Харин муу мухахаас хамгаалахыг гуйж байна гэж. Дагалтч нарын хамтлаа эзэн Иесус Христос гуйхдаа юу хэлсэн бэ гэхээр түүний дагалтч нар бол энэ ертөнцийн биш учраас ертөнцид тэднийг үгүй ядна гэж хэлсэн. Үгүй яддаг гэж хэлсэн бүр. Тэгээд үргэлжлүүлээд юу гэсэн мөхөр тэднийг аваач гэж би танаас гуйхгүй. Харин тэднийг муу мухахаас хамгаалаач гэж би гуйж байна гэж хэлсэн. За энэ нь юу гэлж нэхэр өнөөдөр та бидэнд ирж байгаа асуудал бэрхшээл бол гарцаагүй юм а гэсэн үг. Гарцаагүй юм а. Христэд итгэвч боллоо гэдэг нь бид асуудлыг ингээд тойроод те асуудлаас ингээд зутаад эсвэл ингээд асуудлыг ингээд юр бусын арга замаар ингээд шийдээд явчихдаг тийм амьдралаар амьдрах гэсэн үг ерөөсөө биш. Бидэнд гарцаагүй асуудал тулгарна гэдгийг энэ хэлж байгаа. Тэр дундаа юу гэж хэлж байгаа вэ гэхээр бүр бидний үзэн яддаг тэр одоо нөхцөл байдлууд бидний ухтаж байгаа, хүлээж байгаа. Тэгээ Есүс Христ юу гэсэн бэ гэхээр өөрийнх нь дагалдагч нарын төлөө Бурханаас сандан гоохтой. Тэднийг аваач гэж би таньсгүй байхгүй. Зовлонгоос ингээд авчаач гэж би гоохгүй. Харин тэднийг муу мухаас хамгаалаач гэж би таньсгүй ч удаа хэлсэн. Энэ нь юу гэлж нэхэр та бидний ирэх, та бидний те унах гэж оролдох, та бидний зовх гэж оролдох тэр зовлон бэрхшээлүүд бол гарцаагүй. Гэхдээ Бурхан бидний хамгаална гэдгийг хэлж байгаа. Төрүүнээс ингээд бүгд өнөөдрийн үгээр дүгнэж хэлгээд өгмөр нэхэр бид эцэг Иесус Христос тийм эцэг бурхны нэрийг алдаршуулахын тулд тэлээ даруй байх хэрэгтэй байна. Бүхнээс илүүдгээр бүхнээс өртөөд бид нар даруй байж сурах хэрэгтэй байна. Тэгээд даруй байснараа бид нар бурхны нэрийг алдаршуулах тэр өрт төгслийг тийм бэлдэж чаддгийм байна. Аа тэглээгээд биднэрт тийм ингээд асуудал хэрэгшээлүү сайхан болчихдггүй юм байна. Тэрс тусмаа харин бид нарыг зовоох, бидний үзэн ядах тийм бидний эсрэг байх тэр нөхцөл байдлууд дандаа байх юм байна. Аа энэ дунд харин бурхан биднийг хамгаалах юм байна. Өнөөдөр магадгүй та бит өнөөдөр Христэд итгэсэнээс болоод магадгүй маш их хавчлагтай тий гадуурхагдсан тий эсвэл дормжлогдсон тэм нөхцөл байдлаа байж магадгүй эсвэл Христэд итгэсэн итгэлээсээ болоод ямар нэгэн зүйлээс дутаж тий ямар нэгэн тий зүйлд тий ингэж хаалт дандаа тавиулдаг байж магадгүй тэглээгээд энэ шантрах асуудал биш тэглээгээд урам хугарах асуудал биш харин Бурхан биднийг хамгаална гэдэгт итгэх ёстой яг гэвэл эзэн Есүс Христ түүнд итгэдэг өөрөөх нь дагалдагчдын төлөө ийхүү залбирсан л байгаа гэтэл Бурхан биднийг хамгаалсаар хамгаалдаг тэр бурхан юм аа. Амен. Тэгэхээр эзэн та биднийг хамгаалдаг бурхан шүү. Бүгдээ хамтдаа залбирцгаая. Эзэн минь бид таны өмнө ирж байна. Тэгээд та биднийг даруй байлгаж өгөөч гэж таньсаа гуйж байна. Бид таны даруй байдалд суралцахыг хүсэж байна. Танаар бид бас даруусгагдаж таны нэрийг алдаршуулахын тулд бас өөрчлөгдөж амьдрахыг хүсэж байна. Эзэн минь бид асуудал бэрхшээлээс зугатаж амьдрах нэгэн байхыг хүсэж байна. Бид асуудал бэрхшээлийг тий юр бусын арга замаар шийдэж өгөөч. Ичээд юм итэр ингэж оргу алга болгож өгөөч гэж гуйдаг тийм ихтгэлтэй нэгэн байхыг хүсэж байна. Харин бид тэр асуудлыг давж гарах тий давж гарахын тулд итгэлээрээ таны өмнө ирч чаддаг, таны хамгаалтан дотор орч чаддаг тэр нэгэн байхыг хүсэж байна. Эзэн минь та биднийг хамгаалах болтугай. Та биднийг хамгаалсаар байх болтугай. Таны нэрийг алдаршуулсан амьдрахын амьдралд нь таны хамгаалт бидний нөмөр нүлэг болох болтугай. Таны хамгаалт бидний хяналтанд ороо байлгах болтугай гэж танаас асууж байна. Таньд баярлалаа. Их эзэн Есүсийн нэрээр гун залбирлаа. Аамен.